Энэ өдөр мэдээллийн хөтөлбөр тодруулах булангаар үргэлжлэн хүрч байна. Манай энэ удаагийн зочдоор Монгол Ардын Хувьсгалт намын ерөнхий нарийн бичгийн дарга Эрдэн Жамийн оролцож байна. Тэгэхээр сонгуулийн сурталчилгаа дуусах төгөө сонгууль ойрт тусан бас тухайн нэг нэр дэвшигчрүү дайрч тавшилсан үндслэх мэдээлэл тараах юм үйлдэл хэрэгсэгдэрч байна гэж ирж байна. Тэгэхээр Монгол Ардын Хувьсгалт намаас нэр дэвшигчийн хувьд ч бас тодорхой нэрийг нь татах үндсэлтэй гэдгийг холбогдох хувь шүүхийн байгууллага ирээд байна л да. Тэгэхээр ийм үндсэл байгаа юу? Эрхтүүч хувь шүүхний хувьд бас та юм тайлбар хийх юм. За нэгдүгээрт хуулийн хувьд Монгол улсын ерөнхийлөгчд нэр дэвшиж байгаа хүнийг нэрийн жагсаалтаас хасах ямар ч хууль зүйн үндэслэл байдаггүй маа. Энийг одоо өнгөрсөн жил баталсан энэ сонгуулийн тухай хуульд хуулийн 145 дугаар зүйл дээр заагаад өгсөн байгаа. Энд юу гэж нэхэр ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчийг нэрийн жагсаалтаас хасахгүй гэдэг ингээд хууль дээр бүр тодор ингээд заагаад өгсөн байгаа. Тэгэхээр сүүлийн үед бол энэ цагдаагийн байгууллагаас удаа дараа одоо дарамтлах олон нийтэд одоо худал мэдээллийг төрийн нэрийн өмнөөс гарах байдлаар одоо нэр дэвших Ганбаатарын одоо энэ юм талтаад байгаа юм л да. Тэгээд энэ бол шууд сонгуулийн үр дүнд нөлөөлөх гэсэн төрийн байгууллагын зүгээс явуулж байгаа хортой үйл ажиллагаа гэж ингэж хэлмээр байна. Цагдаагийн байгууллага энэ үйл ажиллагаа таслан зогсоох хэвээр. Ингэж улс төрчдийн гар хөл болж болохгүй. Энийг бол би хуулийн үндэстэй хэлэх гээд байна. Ягаад гэхээр хэрвээ сонгуулийн хуулийг зөрчсөн бол мөн энэ хууль дээр юу гэж заасан байдг вэ гэхээр зөвхөн захиргааны шүүх тандна гэсэн мэт. Тэгэд яагаад чинь энэ цагдаа нар Баянзүрх дүүргийн эрүүгийн шүүх тандаад байгаа гэж. Тэгэхээр мэдээж Баянзүрх дүүргийн шүүх бол энэ хэргийг авч хилцэх ямар ч үндэслэл байхгүй, нэрийн жагсаалтаас хасах ямар ч үндэслэл байхгүй учраас буцааж штэ. А тэгмэгц нь өнөөдөр бол ахаал цагдаа нар дахиад шүүх шилжүүлээ гэж ингэж дахин тавтан ингэж одоо оролдоод байгаа байхгүй. Зөв миний зүгээс 100% баталгаатай хэлэхэд Монгол Ардын Хувьсгалт намаас нэр дэвшиж байгаа сайн хүүгийн Ганбаатар нэг ч хууль зөрчөөгүй. Монгол Ардын Хувьсгалт намын сонгуулийн төв штаб ямар ч хууль зөрчөөгүй, бүх юм хуулийн дагуу явж байгаа. Нэрийн жагсаалтаас хасагдах ямар ч үндэслэл байхгүй гэдэг бол 100% хариуцлагатайгаар мэдэгдэе гэж ингэж бодож байна. Хоёрдугаар нь цагдаа нар бол жишээ нь цагдаа руу шилжүүлэхээр сонгуулийн ерөнхий хороо өгсөн гэж байгаа. Тэгээ энэ дээр хит хитэн зөрчил байна гэж. Цагдаа руу өгч болно. Тэгвэл яагаад эдийн засгийн гэмтрэхтэй тэмцэх хилцэн шалгаад Баянзүрх дүүргийн шүүх рүү явуулж. Тэгвэл энэ сонгуулийн хувьд огт хамаагүй болох гээд байна. Хэрэв энэ дээрээ тул энийг шал ондоо байгуулах шалгадаг. Жишээ нь авилахтай тэмцэх газар ч юм уу шалгадаг. Эрүүгийн одоо гэмтрэхтэй тэмцэх тасаг гэдэг бол өөрөө заллан юм уу хоёр иргэний хооронд үүссэн тий иймэрхүү гэмтрэгийг шалгадаг газар байхгүй. Энэ сонгуультай холбоотой гэмтрэгийг огт шалах үүрэггүй. За тэгээд дундгот явж явахт нь асууж байгаа. Өмнө говт явж явахт нь асууж байгаа. Хөвсгөл явж явахт нь асууж байгаа. Сая Сэлэнг аймагт явахт нь асууж байгаа. Энэ байгаа цагдаа нар шүү дээ. Зөвхөн тухайн газар нутгатаа харьяалж байгаа тэндээ гарсан хэрэг зөрчлийг шалгадаг үүрэгтэй байгууллага. Иргэн Сайнхуугийн Ганбаатартай холбоотой хэрэг зөрчил гарсан юм бол нэг зөвхөн Баянзүрх дүүргийн цагдаа нар асуух хэвээр. Ягаад Монгол улсын бүх аймаг орон нутгад очсон цагдаа нар ийм дарамт үзүүлээд байгаа юм хэрэг энэ бол цаанаа улс төрийн зорилготой шууд илчилж байгаа юм аа. Тэр цагдаа нар бол жил болгон иймэрхүү байдлаар улс төрийн хэрэгт тутагддаг, дараа нь өөрснөө эвгүй байдалд ордог, дарга нарын шорон оронд ордог ийм байдлаас бол татгалзах хэрэгтэй. Зөвхөн хуульд нийцүүлж үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Олон олон процесс хуулийг бол зөрчиж гинэ. Тэр энэ үйлээ таслан зогсоо. А хууль зүйн сайд, хууль зүйн одоо бусад байгууллагууд бол зөвхөн хуульд нийцүүлж ажиллаа. Тэгэхгүй ингээд ерөнхийлөгчийн сонгуульд нөлөөлөх маягаар ажиллах нь бол хуулиар хориотой шүү гэж ингэжлээ. Өнгөрсөн улсын хуулийн сонгуулиар таны хувьд бас Монгол Ардын намын удирдлагуудын сонгуулиар албан тушаалны амилцах тухай бичлэгийг анх олон нийтэд хэлэгжсэн. Гэхдээ тэр хэрэгийг одоо болтод бас шийдэж амжаагүй ингээд явж байна. Тэгэхээр бас эрх мэдлийн одоо ялгартай байдлаас ч их юм уу маш зөрүүтэй шийдвэрүүд гараад байна гэдгийг л иргэд бас гайхаж байна л да. Тий. Угаасаа одоо ингээд Монголын ард хүмүүс харж байгаа. Бид нар манам бүлэглэл энэ олигарх дэглэм тэгээ энэ хууль шүүхийн одоо бохор булингартай байдлыг бол ярьж ирсэн. Энэ бол ерөөсөө юг харуулж байна гэхээр цагдаа нар хуулийн дагуу биш улс төрийн зорилгоор ажилладаг. Энэ л юмыг бол ойлгомжтой харуулж байгаа шүү дээ. Дарга нарын эрх мэдэлтэй хүмүүсийн хийсэн хэрэг болохоор шалгадаг, шалгасан ч дандаа худлаа хариу гаргадаг. Тэгээд одоо гацаадаг, зарцаадаг. За халаас нэмгэнтэй ядуу ядарсан ардын хатлуу явж байгаа хүнийг бол ерөөсөө нэг өдрийн дотор хідэн удаа шүүхэд хандж байна. Тэгэхээр цагдаа нар бол ийм байдлаас бол ичих хэрэгтэй болох хэрэгтэй гэж ингэж хэлмээр. За ер нь энэ сонгуулийн хугацаанд энэ гурван нэр дэвшигчтэй холбоотой олон баримт фактууд бол дэлгэдлээ. Улс их хурлын гишүүд ч дэлгэлээ. Тэгээ сайд нарч дэлгэлээ. Яагаад энэ сонгуулийн ерөнхий хороо мэдэгдэл хийгээд энэ 60 тэрбумыг шалгуулахаар цагдаад хандлаа гэж нэгч мэдэгдэл хийхгүй байгаа. Сонгуулийн ерөнхий хороо яагаад
энэ 1.1 тэрбум ам долларыг цагдаа шалгуулахаар өглөө гэж нэгч мэдгэл хийхгүй байгаа юм бэ. Ийм асуулт зайлшгүй гарч байгаа. Тэгэхээр сонгуулийн ерөнхий ороо дэндүү одоо тэгш бус хандж байгаа юм шүү. Тэ цагдаагийн ерөнхий газар дэндүү тэгш бус хандж байгаа юм шүү. Яагаад энэ хоёрыг одоо хурд шалгаж эхлэхгүй байгаа юм? Яагаад энэ хоёр нэр дэвшигчийг энэ тухайн асуултанд хариулт авах гад аймаг болгон дээр цагдаа нар баривчлах гэж тэ шалгах гэж явахгүй байгаа юм бэ? Дунд говийн цагдаа яагаад энэ хултаас асуухгүй байгаа юм? Өмнө говийн цагдаа яагаад Женко Батулхаас асуухгүй байгаа юм? Хөвсглийн цагдаа яагаад Мигом би их болтоос очиод тэр 60 тэрбумын талаар асуухгүй байгаа юм бэ гэдгийг бол артын бол ялгаж салах байхаа. Тэгэхээр энэ дээр бол хууль шүүхийн байгууллага цагдаа бол дэндүү овлоггүй ажиллаж чинь зарчснаамаас цатсан тэр аархал гэдэг нэвтрүүлэг дээр гарч байгаа. Тэр эрхмүүд баг энэ ажлыг зохион байгуулж байна гэж ингэж харагдах юм байна.